бид зээл үр гүйлг ухаас ичдэггүй мөртлөө оюу толгоон гэрээг өөрчлөхөөсөө яагаад хичээд байгаа юм бэ гэдгийг би асуумаар. Оюу толгоон гэрээг ашигтай болгож байвал энэ зээл өрнө энэ гүйлгсэн царайлахаас бид арай л гайгүй болно доо. Ерөнхий сайд хүрлсөх улсын хурлын өмнө ганцаархна хуулийн хэрэгжлийг хангаж байгаа. Яг хэрэглэх газрын даргач биш. Монгол улсад хуулийн хэрэгжлийг хангадаг ганц хүн байгаа. Ерөнхий сайд. Эх орол хууль батлна. Өнөөдөр оюу толгоон гэрээг өдөр тутмын өөрчлөлт чадахгүй бол энэ гэрээг цуслах хэмжээнд хүртэл яриараа энийг сайжруул Монголын ардын ашигтай болгоо гэдэг Батөмөр гишүүнээр ахлуулсан тавдугаан гишүүний одоо олон хөдөлмөрийн үр дүнг хаа байна? Энийг хэрэгжил хаа байна? Энэ зээл хууль ярьж байгаа үед энийг ярьж шүү дээ. Аа сайхан тулх дорсын хөөсөлтөөр ингээд нүдний гулаа болоод яваад байгаа юм. Энийг энэ зээл гүйлг гүйж байгаа энэ явцдаа заавал хүндэж асууж явах хэрэгтэй. Баялгаа өгөөд 10 гаруй тэрбум долларын өртөө болсон ийм шившигтэй орон Монголоос уур хаалж байхгүй. Хоёрдугаар. За хаалга амжилттай боллоо. Өвчтөн нас орчлаа гэсэн үг байдаг. Өвч зээл хууль аваад энэний зорилго нь бол ажлын байр нэмэгдүүлэх, онцгой байдлын үед хөдөлмөр эрхэлж байгаа. Ялангуяа хуваарийн хөдөлмөр эрхэлж байгаа. Энэ хүмүүсийг дэмжнээ туснаа гэж байгаа. Нийгмийн хөдөлмөрийн яам энэ мөнгийг зарцуулахдаа ямар ч өвчтөнөөс ямар ч өвчтнөөс эхэлж асуудаг. Ямар бай, яаж вэ, яаж туслахгүй гэж. Яг энэ хөдөлмөр эрхлэгчдийн төлөөллийн байгууллагатайгаа, ажил олгогч эзэн холбооны төлөөллийн байгууллагатайгаа зөвлөдөж яаж тодорхой хөдөлмөр гаргасан уу? Тэгэхгүй л хөдөлмөрийн яам юм уу, ямар нэгэн яам дараах шийдэл ирэхлээр зэрэгэл та нар сонгууль явуу хүндээ л өгнө. Тэгэхээр зур ямар ч үнс байхгүй. Тэгэхээр энэ талаар нийгмийн ам хөдөлмөрийн яам төлөөллийн институцийн хөгжил гэж баахан ярьдаг шээ одоо. Төлөөллийн байгууллагатайгаа зөвлөдсөн үү, ярьсан үү, хөтөлбөрүүдээ гаргасан уу? Ийм том мөнгө нэгэн зарцуулах ихээ авч байгаа бол төлөөллийн байгууллагатайгаа улсын гомд тал хэлцээр гэж яриад байгаа юм. Салбарын хэлцээр гэж яриад байгаа юм тий. Хуулийн дээр нь байгаа зүйлийг ярьсан уу, төлөвлөгөө гаргасан уу, зөвшөлдсөн үү, тэрийг нь тодорхой байлгаж шээ. Урд болсон. Гурвангаар зөв. Юу хэлэх вэ? Юу мэ дараа нөхө тэ. За. За урд болсон болно. Тэгээ ойлгохоо бол гэрээг сайжруулах хэрэгтэй гэж таны хэлж байгаа дээр санал нэг байна. Энд байр энэ чиглэлээр ч гэсэн байр суртаа байгаа. Засгийн газрын чиглэлээр бас нэгэд ажиллаж байгаа гэдэг би хэлье. Засгийн газрын 7.9 тэрбум Америк доллартай болчихоор одоо бас энэ одоо шивш дэлхийн нийтийн шивш ийм юм дэлхий дээр байхгүй гэж одоо бас ярьж арай л болохгүй хаана гэж байна. Америкийн нэгдсэн улс гэдэг дэлхийн хамгийн том эдийн засгийн та номер 1 гэдэг байгаа. Тэр улсын хөшлөө өөрөө бас өртөө мужууд нь өртөө. Дараа нь холбооныхоо улс дээрээ бас өртөө. 20 жил 26 тэрлион долларын өртөө явж байгаа. За илгээ үүсчихсэн бас зээл аваад ажиллаа одоо хийгээд амдраа дараа нь тэргээ төлөө явуудаг юм л жишээ ба. Энэ жишгээр бид нар бол явж байгаа гэдэг хэлий. Тэгэхээр одоо 7.9 тэрбум Америк долларт болохоор дэлхийн шившиг болоод байгаа юм бол бас байхгүй байгаа гэдэг хэлмээр байна. За тэр өөрийнхөө хэмжээгээр бол эхний 50-60 ч байхгүй шүү Монгол улс. Дэлхийд. За Улаанбаатар гишүүнийг нь одоо дуулна. Сайн уу? За миний ярих гэж байгаа зүйл бол яг вэ? Үр зээл авах нь буруу гэж байгаа биш. Үр зээлгүй байхын тулд бид энэ уул уурхайн байлгаа ашигтай үр дүнтэй болох тал дээр тулах тойршийн хөдөлтгүүгээр засгийн газар онцгой ажилламаар байна. Сангийн яам ингээл гойлготон царайлал дандаа зээл үр гэж яриад байхад
сангийн амыг буруу төсөнгөө макро төвшөндөө ийм их ажилгүйд ядуурал ийм их одоо эдийн засгийн хүнд нөхцөл далд эдийн засаг нь өссөн байгаа үед бол одоо арга байхгүй. Тэгээ энэ дээр үр гэдэг бол тийм хүсүүчтэй зүйл биш. Тэр дэлхийн банкнд сая ярьж байгаа л та Америк доллар 8 тэрбум доллар өртөө гэж тэгж байна. Шившиг болоогүй гэж яасан. Тэд өөрсдөө доллараа хэвлдэг. Тэд өөрсдөө дэлхийн банкны бүх шийдвэрт нөлөөлдөг. Өөрөө өөртөө өртөө орон гэж байхгүй л дээ. Үнэн. Тэд шившиг биш. А гэхдээ бид доллар хэвлдэг. Бид тэр дэлхийн банкны шийдвэрт оролцдог. Бидэнтэй бол харьцуулж харахгүй. Тэгэхээр За арилээ. Болоод үзээд. А ойрхон сайд асуулна. За хойдлогоотой холбоотой. За энэ одоо их хурлын гишүүдтэй хандаад хэлэхэд за та бүхэн мэдээлэлч гэсэн авч байгаа болов уу гэж би бол найдаж байгаа. Засгийн газар одоо үндсэндээ хойдлогоон төсөлтэй холбоотой, Монгол Улсын эрх ашигт нийлүүлэлттэй холбоотой. А хойдлогоон одоо холбогдох зарим удирдлагууд одоо олон улс ч гэсэн бас хэвлэл мэдээлэлээр удаа дараалан байр суурь илэрхийлж байгаа. Засгийн газар бидний хувьд бараг авах ямар ч юм боломжгүй саналуудыг тавьж байна. Хитрхи одоо бас амьдралд нийцэхгүй юм шалгуураадыг тавьж байна гэдэг ийм байдлаар ортол нь бидний хувьд шахчаа. Энд дээр бидний хувьд одоо яригдсан тэр нэг далд урхаан төлөвлөгөөтэй холбоотой асуудал байгаа. Гэхдээ бидний хувьд олон улсын гэрээ хэлцээр явж байгаа асуудал дээр амаргүй юм одоо сорилтын дондор бидний хувьд Ая ертөнц сайд тодруулж харуулна. Нэмэлт юм уу? Тэгэхээр Ганбатар гишүүнд би бас удаа дараалан хэлж байгаа санал тавьж байгаа. Тантай зарчмын байр суурь адилхан байна. Адилхан ба таны ярьжсэн өмнө одоо жишээлбэл санхүүгийн одоо үнэлгээтэй холбоотой алдаанууд за тэр далд урхаан техник эдийн үндэслэлтэй гарсантай холбоотой алдаанууд бол байгаа юм байна гэдэг нь ойлгомжтой болсон. Харамсалтай бидний хувьд шахаад явхлаар хоёр тал санал нийлэхгүй бол арбитрийн шүүхтэр авч явж байгаа. Арбитрийн шүүхийн процесс өөрөө биднээс хамааралгүйгээр явдаг юм олон улсын эрхтүүдтэй холбоотой асуудал байна. Жишээлбэл бид нэр сангийн хамтаа хамтраад Монгол улсын холбогдох хууль тогтоомжийн дагуу татвараа төлөх шаардлагатай байна. Тэгэхээр бидний хувьд санал нийлэхгүй байна. Бид нэр засгийн газрын зурсан гэрээнээр үнэлээд энэ татварын хөнгөлтийг эдэлж байгаа байгаад арбитрийн шүүхтэр бидний хувьд одоо ингээд асуудал болж байна. Арбитрийн шүүхийн процесс хамгийн багадаал 1.5 жилийн хугацаа орд юм байна. Ойрхон сайд тодруулж харуулна энэ чухал асуудал ярьж байгаа учраас минутын өчрөө. Тэгээ бидний бүх тооцоо судалгаануудыг ерөнхийдөө гаргасан байна. Тэгээ яг би зүгээр их хурлын гишүүдтэй хандаад хэлэхэд би бас одоо 3 дахь удаага байр суурь илэрхийлж байгаа. Их хурлын дарагтаа гэсэн энэ талаар бас ярилцсан. Шаардлагатай л одоо яг ойлголтой холбоотой яг өнөөдөр ямар нөхцөл байна вэ гэдэг мэдээллийг хийхэд бид нар бэлэн байна гэж. Магадгүй энэ эдийн засгийн байнгын хорон дээр ч хийж болно. Нээлттэй хаалттай байх нь та бүхний асуудал. Бид нар бүх зураг графикийг гаргасан байна. 20 онд юу болох вэ? 21 онд юу болох вэ? Далд урхаан бүтээн байгуулалт зогсвол Монгол улсад юу болох вэ? А явуулыг өвөл бид нар ямар сорилтонд орох вэ? Одоо ирээдүйд компани удирдлагууд өөрчлөгдсөн байна. Менежментийн баг нь 4 сар хүртэл шилжилт хийхээр болж байна. Одоо байгаа удирдлагуудтай бидний хувьд яг шинэ удирдлага гарч ирээд ямар байр суурь илэрхийлэх хүртэл бид нар хилцээр дээр томоохон гэрээг одоо цоцлогтой холбоотой юм энэ асуудлыг ярихд боломжгүй байна гэдэг байр суурь илэрхийлж байна. Арбитражийн шүүхтэр бид нар өгцөн байж байгаа. Туркийн зээл болон одоо бусад жижиг хурцаа эзэмшигч бүх компаниудтай бидний хувьд банк видео конференц хийгээл явж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол Монгол улсын засгийн газар тухайн үед шийдвэр гаргацсан. А тийм учраас тэр нь сайхан бэлгийн засгийн газар байноу, хөрс сухийн засгийн газар байноу, дараа дараагийн альч засгийн газар байсан. Бид нар бол Монгол улсын засгийн газар гэдэг, Монгол улсын төр засаг гэдэг нэг л субъект болчиход байгаа юм төвхтэй байдал үүсчихэж байгаа. А тэгвэл бидний хувьд бол агцтай явж байгаа. Өчигдөр бид нар анх удаа нээлттэй сонгон шалгуулалтаар төлөөлөлт удирдлах зөвлөлийн 2 гишүүнийг сонгосон. Бүтцээ өршлөж байгаа нэг нь одоо далд урхаан геологийн баг
нэг нь болохоор санхүүгийн олон улсын шинжээчдийн баг ажиллахаар болж байгаа. Гэхдээ энийг одоо бидний хувьд одоо хүслээ гэд энийг зөвхөн одоо жишээлбэл шууд засгийн газар цуцлж байгаа гэд цуцлаа гэхэд арбитр дээр л очихоор ийм нөхцөл байдал байгаа байхгүй юу? Гэхдээ бид нар Монгол улсын их ашигт нийцж байгаа энэ татвартай холбоотой асуудал. За далд урхаан тэр нөгөө нэг тэр эдийн засгийн үндэслэл дээр гарсан зардал өсөд зардал өсөх тусам Монгол улс одоо 34% болж бас хүнд байдалд орж байгаа энэ асуудлыг судалж байгаа. 3-4 янзын хувилбар гаргаад бидний хувьд дэвшүүлээд ярилцаал явьж байгаа ийм асуудал юм аа. Энийг одоо бас их хурлын гишүүд маань илүү бас ойлгож бас хамтарч ажиллавал илүү одоо үр дүнтэй байх болов уу гэж би бас бодоод байгаа юм л та. Тэгэхээр их хурлын дараа хэрвээ боломжтой бол яг оюудлагын одоо төсөлтэй холбоотой яг бидэнд өнөөдрийн нөхцөл байдалд тулгамдж байгаа сорилт болон бэрхшээл замун одоо гац томоотой холбоотой засгийн газрын зүгээс өнөөдрийг хүртэл одоо хийсэн ажиллаа бас одоо их хурлт юм уу эсвэл холбогдох байнгын хооронд альс бол одоо жишээлбэл улсын их хурлын одоо тиймээ их хурлын дараа байгуулагдсангээд ажлын хэсгийн бүрдүүлгүүнд танилцуулахдаа бидний хувьд бол бэлэн байгаа юм шүү. А тэгээ ярилцвал илүү их тийм шийдэлтэй байх болов уу гэдэг байдлаар л одоо би өнөөдөр бас ингээд тайлбар өгөх зүйтэй багчаа та. Та өөрөө мэдж байгаа та ойлгон гэрээн дээр бас маш их суусан хүмүүсийн нэг, маш их мэдээлэлтэй байгаа хүмүүсийн нэг. Ер нь зүгээр надад энэ ажлын хэсгийг аваад ингээд явж байгаад нэг юм зааны үлгэр шиг юм болчиход байгаа. Зарим нэг хошуугийн тэмдрээд цаан гэдэг бол нөгөө могоо юм, дөрвөн хөлийн тэмдрээд баг юм гэдэг шиг ойлгон төслийн талаар өнөөдөр их хурлын гишүүдийн мэдээлэл болон байр суурь яг тэр нэг төслүүд дээр байгаа тоотой холбоотой асуудлууд бол өөр өөр юм байлаа шүү. Тэгэхээр бидний хувьд эхлээд их хурлаар ойлголтоо илүү их тийм зэгцлэх нь бас их тийм үр дүнтэй байж магадгүй мэл. Ийм байдлаар би Гамбатар гишүүн тусгайлан танд одоо шаардлагатай байл өнөөдөр хүртэл ажилласан ажлаа би тайлгнаад ярилцсад бол бас бэлэн байна. А мэдээлүүдийг өгөхөд бэлэн байна. Та ч гэсэн зөвөр миний одоо ойлгож байгаа бол эмнэлэгт дээр засгийн газрын хилцээртэй холбоотой амаргүй зүйл дондор явж байгааг бол бас мэдээлэлтэй байгаа юм гэж бас ойлгоод байна. Тэгэхээр хамтарч ажиллах нь илүү их тийм үр дүнтэй байх болов уу гэсэн ийм бодолтой байна. Тэгвэл батрах шиг нэг юм тодруулъя. Өмнөх үеийн засгийн газруудад дээр ч гэсэн тий хичээж чармааж ажиллаж байсан энэ засгийн газар сэт ажиллаж байгаа гэдэг би ойлгож байгаа. Өмнөх засгийн газар дээр бүр ичмэр юм болж байлаа шүү дээ. Оюутлын гэрээг ярих гэсний төлөө ерөнхий сайдын хөтөл авсруулж байсан. Ийм давартсан үндэстэн дамсан корпорацууд байгаа. Тэгэхээр би юу хэлэх гэдэг нь вэ? Улсын их хурал өнөөдөр өөрөө үүрэг даалгавар өгсөн бол үүрэг даалгаврынхаа биелтийг шалгах, биелтэнд нь дэм тус үзүүлэх. Үүднээсээ ирэх 7 хоногт аль гормоор нь хамаагүй их хурлын дарга яаралтай энийг их хурлын төвшөнд одоо тэр одоо даваасрын гүшүү, болорчлон гүшүү, аюур сайхан гүшүү байна, Батэрдэн гүшүү, Батмур даргын тэр ажлын хэсгийн тэр үүрэг даалгавар өгсөн нөө шалгаж, дүгнэж ярих цаг болсон. Эн дээр одоо ийм санал гаргаачаа гэж хүсэж байна. Тэгээ улсын хурлын тухай бол улсын хурлын чуулганы болдоны тийм тухай хуулаар ийм асуудлаар мэдээлэл хаалттай нэлт ял хэлбэрээр сонсох асуултаа засгийн газарт хөрвүүлээд, эрхисэд хөрвүүлээд хариуг засгийн газар бэлтгэж ирүүлээд тэрийг 5 өдрийн мэдээллийн цагаар сонсох эсвэл хязгаарлагдсан хүрээнд хаалттай нэлтээ сонсох хилцүүлэг явуулах бүх эрх бол улсын хурлын тухай бол улсын их хурлын чуулганы болдоны тухай дэгийн тухай хуулиар нэлттэй байгаа. Тэгм учраас Ганбаатар гишүүн яг сая асуулгынхаа саналыг ирүүлээд засгийн газарт хүргүүлээд засгийн газараас бас яг ямар хэлбэрээр хариулуулах зохимжтой байна аа. 5 дахь өдрийн ерхий сайдын мэдээллийн цагаар байх уу? Тэнд бол ерхий сайд өөрөө мэдээлэл хэрхэн яг ийм байдлаар ханддаг учраас тэрийг бас төлөөлөөс одоо дэгийн тухай хуулинд өөрчлөлт оруулвал засгийн газрын хэвлэх газрын дарга энэ мэдээллийг хийгээд ингээлцэх нь тэгэр бол нээлттэй байгаа. Гэхдээ бичгүүд ирэл гагцгүй юм хүн дандаа заавал бичгээр алгуулж асуулах асуулт саналаа тавьдаг хэвээр. А засгийн газрын мэдээлэл ч гэсэн яг тэр хэмжээгээр эрүүл хэмжээгээр бид сонсох ажиллагаа явуулж байна. За одоо ихэнх гүшүү цэндийн мөнх хөрвөл. Сайн байна. Би нэг гурван асуулт асуух гэсэн юм а төслийг дэмжиж